Цаг видео үзүүлж байна. Бодит амьдрал дээр хамгийн олон үхэл дагуулсан эд зүйлс. Хорвоо дээр гаж сонин айдас төрүүлэн зүйлсэд цаг зав мөнгөө харилдаггүй хүмүүс олон бий. Харин доорох жагсаалтад буу аимшигт аллаг, хий үзэгдэл, хар шидийн зүйлстэй холбоотой эд хэрэглэл хичнээн үнээр үнэлэгддгийг мэдвэл та гайхах нь гарцаагүй. Зарим хүмүүсийн бүх мөнгөнд зарлагдаад ч хамаагүй салахыг хүсдэг зүйлсэд өөр хэн нэгэн яагаад шунан дурлдгийн болоо. Хачиргалтай юм шүү. 10. Түүнийг зогсоох гарнууд. 1974 онд Билл Стоунхейм тус зургийг зурсан бөгөөд энэ жагсаалтанд багтаж буй хамгийн хямд зүйл буюу $1025 үнэтэй. Энэхүү зургийн түүхэн зургийг харсан бяцхан охин эцэг эхтэн хандан зураг дээрх хүүгэд тулдаж байна хэмээн байн хэлдэг байснаас эхэлжээ. Харин аав нь түүнд бүх зүйл зүгээр гэдгийг харуулахын тулд хөдөлгөөн мэдрэгчтэй камерыг огныхоо өрөөнд байрлуулжээ. Гэтэл зураг дээрх хүүгэн зурагнаасаа мөлхөн гарч байгаа нь харагдсанаар тус зургийг түүхэнд хамгийн аимшигт бүтээлүүдийн нэг гэдэгтээ маргах хүн үгүй болсон юм. Түүнчлэн The Hands Resist Team зургийг дагаж олон гаж үзэгдлүүд болж байсан ба 3 хүний үхлийг энэхүү зурагтай холбодог. Yes. Цусаар зурсан хараалт зураг. The Anguished Man буюу зовлон тэргэх энэхүү зураг бүтээгдэх болсон түүхэн хойд ангилд болсон явдлаас эхлэлтэй юм. Тус зургийг Шон Робинсон гэгчийн эмээн 25 жилийн турш дээврийнхээ өрөөнд хадгалсан гэх ба түүнээс сүүлж тус байшинд гаж сонин үзэгдлүүд байнга үзэгддэг байсан талаар хожим нь ярьжээ. Тухайн үед байшинд эрэгтэй хүний бараан дүрс харагдаж, уйлж барихрах муухай чимээ сонсогддог байсан гэн. Мөндрээр хожим мэдүүлэгтэн зургийг зурсан ир амиа хорлсон төдийгүй. Амид ахуйдан энэ зургийг тоцсон будгаас гадна цуусан ашиглан зурсан талаар дурджээ. Эмээгийн нас урахад Шон тус зургийг авч зойрондон хадгалсан ба удалгүй эмээгийнхээ ярьсантай ижил зүйлсийг харж сонсож эхэлсэн байна. Эмээн тус зургийг чөтгөр шүглсэн хэмээн хүүхдүүдтэй анхааруулж байсан ч Шон болон түүний гэр бүлийнхэн ийм зүйл болно гэж төсөөлөжгүй байсан юм. Тус зураг 1500 фунт стерлингээр үнэлэгддэг хэдий ч одоогоор худалдаалахыг хориглоод байна. 8. 20 настай эмэгтэйн сүнс шүглсэн хүүхэлдээ. Энэхүү хүүхэлдэйг зарж байсан худалдагч хүүхэлдээд 20 настай Диана хэмээх эмэгтэйн сүнс шүглсэн хэмээн мэдүүлжээ. Хүүхэлдээч мөн эдэлэд Диана нэртэй бөгөөд худалдагчин ярьж байгаагаар тус хүүхэлдээнээс болж үргэлж гаж хазын үзэгдлүүд тохиолддог бөгөөд бяцхан хүүхдийн сүнс харагдаж далавчнууд өөрсдөө хөдлөх зэрэг айдас төрүүлэм зүйлс тохиолддог тухайч ярьжээ. Эдгээр ажиргалтай баримтуудын дараа тус хүүхэлдээн үн өсөж $1250 үнэлэгдэж байгааж. 7. Басановар. Анхаарахад энгийн нэг хуучин вар мэт харагдах энэхүү вар нь мөнгөөр хийгдсэн бөгөөд 15 дугаар зууны үед нэгэн Итали бэрийн хурмын бэлэг болон ирж байжээ. Гэвч хурмын дараагаар өнөөх бэр тус варыг бариад амиа алдсан байдалтай олдсон байна. Түүнээс хойш энэхүү вар эзэмшиж байсан хүмүүстэй тоо домшгуулан үхлийг дагуулсан бөгөөд гарагдсан гэдэгт нь олон хүмүүс итгэдэг. 1980 оны сүүлээр тус вар 4 сая лир буюу $2500 зарагдсан ба хожим бүрч өндөр үнээр үнэлэгдэх болсон юм. 6. Нэгийг харьцан нэг Анабелийн адилтгсан загвар. Энэ хүүхэлдэг хүссэн хүмүүр eBay-ээс худалдан авах боломжтой. Тус хүүхэлдэг Эд болон Лорен Варны сүнс ангуужилсан бодит түүхээс сэдвлэн бүтээсэн The Conjuring болон Annabelle кинон дээр хүүхэлдэг дуурайлган бүтээсэн байна. Бодит болсон явдал дээр жинхэнэ хүүхэлдээ нь энэ загвар болон кинон дээргээс огт өөрчлөлээ. Харахад аимшигтай болгон өөрчилжээ. Энэ хүүхэлдээ $2500 үнэлэгддэг. 5. Сэдэгцийн өвчтний тогоо. Тогоо юу? Тийм ээ, тогоо. Эдгийн гэгчрийн хуучин төмөр тогоо. Тэрээр 1950-ад онд амьдарч байсан цуврал алуурчин бөгөөд хүмүүсийг алж биеийн хэсгүүдийг нь өвчин, хувцас хэрэглэл, тавилга хийдэг байсан гэдэг. Түүний түүхээс идэвлэн Texas Chainsaw Massacre болон
The Silence of the Lambs гэх мэт олон аимшиг кинонууд бүтсэн юм. Харин хожимоо Zack Bagans гэгчээр энэхүү тоогог цэцгийн сав болгон хэрэглэж байсан бүсгүйгээс $2,800 худалдаж авсан нь баримттай юм. 4. Уйлж буй хүү зураг. Итали зурагчийн бүтээсэн уйлж буй хүү гэх зураг нь хараал хүрсэн гэдгээр маш хурдан алдаршсан. Энэхүү зургийн байсан бүх газарт гаж үзэгдлүүд тохиолдсон гэх бөгөөд хүүхэдгүй айлд хүүхдийн уйлах дуу гарч олон байшин шатсан юм. Гэвч ганцхан энэ зураг л галд шаталгүй үлдсэн байдаг байж. Тус зураг $5,000 үнэлэгддэг. 3. Майкл Джексны сандал. Мэдээж энэ сандал Майкл Джексных мөн. Өвчин намдах юм түүнийг үхэлд хүргэж байх сүүлийн мөчөд Джексны эмч тус сандал дээр сууж байжээ. Тэрхүү сандлыг мөн л Zack Bagans худалдаж авсан бөгөөд Майкл Джексны нүүр будаг сандал дээр түрхэгдсэн байдаг нь одоо ч хിവэр ааж. Энэхүү сандал нь ямар нэг гаж үзэгдлийн байвалсан хэсэг нь тодорхойгүйч $15,000 хүрсэн байна. 2. Доктор Kevorkian фургон. Zack Bagans-ийн өмч болсон энэхүү фургон нь доктор Jack Kevorkian-ийнх байсан бөгөөд үхлийн фургон гэж нэрлэгддэг байна. Учир нь Kevorkian тэрхүү фургонд ойролцоогоор 130 хүнийг амиа хорлоход нь тусалсан юм. Zack Bagans тус фургоныг худалдаж аваад өөрийн гаж үзэгдлийн музейд байрлуулжээ. Фургон одоо ажиллахгүй ч $32,500 үнэтэй юм. 1. Хар орлов очир эрдэнэ. Хар орлов очир эрдэнэ бол энэхүү жагсаалтад багтсан хамгийн үнэтэй зүйлсийн нэг бөгөөд 2006 онд дуудлага худалдаагаар $352,000 хүрсэн юм. Гэвч үнэн нь өссөөр байгаа бөгөөд одоо $1,000,000 үнэлэгдэх болсон. Энэхүү үнэт чулууны хараал арилсан ч гэлээ аимшигт түүх нь мартагдаагүй байгаа билээ. Энэхүү чулуу нь энэтхэгээс гаралтай бөгөөд Хинду шашныг бүтээгч бурхан Брахмагийн нэг нүдэнд хэмээгддэг. Анх байсан газраас нь хулгааснаас хойш гар дамжин хулгайлагсад бүгд нууцлаг байдлаар амиа хорлон нас барцгаасан юм. 1950 онд тус чулууг зөсөж хэлбэрийг нь өөрчилснөөр гараал арилсан байна. Жүжигчин Felicity Huffman 2006 оны Оскарын наадамд энэхүү чулуун чимэглэлийг зүүлсэн байдаг. Мэдээллийг төлөвлөсөн Сак видео.